S Audio үзүүлж байна. Хэрэв та бэлэн бол чихэвч зүү. Чинбагийнх олон сарын турш айлын хажуу өрөө түрээслэж явсаар эцэст нь баян хошуунд хүний хөл хөдөлгөөнөөс зайдав. Машин замаас холхон хоосон газар авчээ. Шинэхэн авсан газрынх нь эргэн тойронд хашаа хийж байсан болов уу гэмээр хэдэн ширхэг ёрдоосон мод цохоо хаж. Айл айлын хажуу өрөө түрээслэж явдаг Чинба болон түүний эхнэр хүүхэд өөрсдийн гэсэн газартаа болж дахиж хүнд хард түрээсийн сар сардаа төлө гэж шаардуулахгүй байх болсонд хөл нь газар хүрэхгүй баярлаж байлаа. Худалдаж авсан эзэмшил газар дээрээ таван ханатай хундан цагаан гэр барьж мөн газраа тойруулан модон хашаа татжээ. Удалгүй хэд хоногоос нь хашаандаа газар ухаж жорлонж гаргаад амжив. Чинбагийнх гэдэг айл ийм сайхан төвхнөж тавхийсан амьдралтай болсон ч заримдаа хачин зүйл тэдэнд тохиолддог байж. Хамаатных нь ах дүү нар хаа нэг гэрт нь ирж хонохоор шөнө нь хар дараад байдаг. Тайван амарч чаддаггүй байсан гэнэ. Сүүлдээ бүр энэ хачин жигтэй явдал нь даамжирчээ. Нэг шөнө Чинба унтаж байгаад шөнө нь daarад сэрсэн байна. Тэгтэл хөнжлийг нь тэр тоор газар холгигч нь чулуудчихсан байж. Энэ явдал нь сүүлдээ бүр хэвийн үзэгдэл болжээ. Чинба эхнэр хүүхдээ айлгахгүй гэсэндээ эхнэртээ үгүй найз нь харин зүүдэндээ хөнжлөө шидчихээд байдаг болж гэж хэлээд аргалсан байгаа юм. Ингээд тэднийг шинэ гэртээ орсноос хойш даруй жилийн дараа түүний эхнэр Чимгээгийн найз болох Гэрэл тэднийд хэд хонохоор болж ирсэн байна. Учир явдлыг асуувал нөхөртэйгөө муудалцаад ирсэн юм байх. Тэгээд хэд хоног очилгүй цаадахыгаа сайн хашрааж байгаад очих гэж байгаа царай нь энэ гэнэ. Хоёр дахь хоног дээр Чинбагийн гэр бүл хөдөө явах болжээ. Төв аймгийн Жаргалант сум орж ээж дээр нь очихоор болсон гэнэ. Ингээд тэд Гэрлийг гэртээ ганцааранг нь орхиод ээж дээр нь очичхоод маргааш өглөө нь гэртээ буцаж иржээ. Гэртээ яваад орвол Гэрэл зүүн талын орон дээр хачин царайлжсан сууж байсан гэнэ. Юу болсон бэ? Яав ив гэж асуувал урд шөнө нь Гэрэл бүсгүй орон дээр хэвтээд зурагт үзэж байгаад нойрондоо дийлдээд унтаад өгчээ. Гэтэл шөнө дунд түүнийг нэрээр нь хэн нэгэн давтан давтан дуудаад байхыг сонсоод сэрсэн гэнэ. Тэгтэл гэрийн үүдний хаалганы цаана хоёр хүн хоорондоо юм шивнэлдээд байхыг нь сонсчээ. Тэрээр бодохдоо Чинбагийнх хөдөөнөөс ийм хурдан буцаад ирсэн байх даа гэж бодоод хөнжлөн дээгүүр нөмөрсөн чигтэн үүд рүүгээ хаалгыг нээхээр дөхөж очивол өнөөх шивнэлдээд байсан яриа нь тодхон дуулдаад ирэв. Миний охин битгий эмээ болохгүй бол эднийхийг шатааж. Гэх нь түүний чихэнд тод гэгчин дуулдсанд Гэрэл сонссон зүйлдээ цочин цог тусч дэмий л гараараа амаа даран зогсжээ. Энэ үед хаалгыг гаднаас нь хүчтэй гэгч нь балбаж эхэлсэн байна. Гэрэл сандарсандаа хашгирч "Хэн бэ? Яг одоо зайлахгүй бол цагдаа дуудлаа шүү" гэж орилтол өнөөх гэрийн гадаа шивнэлдээд байсан хоёр чинь гэр тойрч алхаад сүүлдээ бүр пид пад хийлгэн гүйгээд эхэлсэн гэнэ. Энэ үеэр Гэрэл ухаан нь балартан муужирч унжээ. Ингээд тэрээр үүрээр сэрээд шалан дээрээс өндийж зүүн талын орон дээр очиод таг гөлрөн шөнийн болсон хачин явдлыг бодоод сууж байхад нь гэрийн эзэд хөдөөнөөс ирцгээсэн байгаа юм. Чинба энэ яриаг нь сонсоод шүлсээ залгин За хар дарсан л юм байлгүй дээ гэж хэлээд явуулжээ. Энэ хэрэг явдал ингэсгээд намжсан байна. Гэдэгтэл удалгүй охин нь хашаандаа тоглож байгаад гэрийнхэн ард хашаан дотор байдаг ёрдоосон хадан дээр унаад өвдгөн шалбалжсанд Чимба. Үгүй, энэ нэг л биш. Юм л бол хамгийн болж бүтэхгүй байх юм. Ингээд ламхар гэртээ дуудаж залж авчраад ном уншуулж дараа нь болоод байгаа хачин жигтийн явдлыг ярьж өгчээ. Өнөөх лам хэсэг байж байгаад ийн хэлжээ. Их хэл зовлон үзсэн хөгшин охин хоёрын газар байна да. Цаг басаар явсан хүмүүс байна. Юу? Үгүй, та нар чинь арай шарлин газар дээр гэрээ барьчихсан гэдгээ мэдэхгүй байгаа юм биш үсттэй. Тийм байх нь. Үгүй, сүүлийн үед хүмүүс шарлин газар мэдсээр байж гэр барьж буух нь олширсон болохоор танайхыг мэдж байгаа юм байх л гэж бодсон юм. Энэ нэг эмгэн охин хоёрын газар байна. Танай энэ хашаан дотор чинь байгаа ёрдгор чулуу шарилын чулуу байна гэж хэлсэн гэдэг. Үүний маргааш нь Чимбагийнх гэдэг айл танилынхаа хашаанд түр буухар болж хамхам тийшээ нүүжээ. Баян хошуунд одоо ч гэсэн энэ газар хүний шарил байгаа эсэх нь анзаарагдахгүйгээр байж л байдаг юм гэсэн. Хаа нэг тэр газар нь айл буугаад удалгүй явцгаадаг гэх. 2017 оны 6 дугаар сарын эхэн үед манай ажил дээр хотоос нэг шалгалт ирсэн юм. Тэр шалгалт нь 2-7 хоног болсон тул манай ажил их оройтож тарж байлаа л да. Гэхдээ заримдаа ч бүр ажил дээр нь хонодог байлаа. Яг энэ шалгалт дуусахын өмнөх орой нь мөн л их оройтож байсан тул ажил дээр нь хонохоор төлөвлөж байсан юм. Тэгсэн шөнө дунд нэг цаг болж байхад утас дуугарлаа. Утас аваад ярьтал ээж маань ярьж байна. Цаад дүү чинь хонхны баярыг тэмдэглэж яваад би буугаад цагдаад баригдчихсан байна. Аав чинь энд цагдаа нартай жаахан таарамжгүй харьцаа үүсгээд байна. Гээд намайг дуудлаа. Би яаран гүйх шахам дарга дээр нь ороод чөлөө аваад ажлаасаа гарсан юм. Тэгээд такси барих гээд зам дугаа алхахдаа эргэн эргэн харан явтал зам дээр машин өөр үзэгдэхгүй байлаа л да. Их л эл хул болчихсон байв. Аргач биз. Манай ажил аймгийн төвөөс жаахан хол юм чинь. Дээрээс нь шөнийн нэг цаг өнгөрч байгаа болохоор шүү дээ. Тэгээд би үргэлжлүүлэн зам даган алхасаар явхад өөдөөс за нэг 50 орчим метрийн зайтай нэг жаахан хүүхэд наашаа алхаж яваа нь замын гэрэлтүүлэгт бүдэг бадаг харагдсан юм. Би ч элдвийг бодолгүй алхаж байгаад машин явахгүй юм байх даа гэсэн горьдлого дээсээр эргэн харж байхад буцаад урагш харвал өнөөх жаахан хүүхэд чинь өндрөөрөө бараг надтай чацуу болчихсон өөдөөс яг нөгөө газраа алхаж байдаг юм та. Би харсан даруйдаа балмагдаад чухам юу болоод байгааг ойлгож чадаагүй. Тэгээд хэсэг дорон зогсож байтал өнөөх жаахан хүүхэд гэх үү, том хүн гэх үү, тэр зүйл улаан цагаан нүдэн дээр минь мушгирсан бүдэг гэрэл шиг зүйл болж хувирснаа. Огцом буцаж надтай чацуухан болж хувираад өөдөөс ухасхийн гүйсэн юм. Яг тэр мөчөөс хойш нэлээд хэсэг хугацааг огт санадаггүй юм. Нэг л мэдэхэд би аймгийн төв рүү нэлээд дөхчихсөн зам дагаад гүйж явсан. Тэгээд утас дуугарлаа. Аваад ярвал дахиад л ээж маань. Дүүг чинь авчихлаа. Бид гурав харьж явна. Гэж байна. Тэрэнд нь би жаахан тайвширч аш хөтэл гэж бодсон. Цааш алхаж явхад замд нэг паб дайралдсан юм л та. Тэгээд тийш орж нэг хэдэн хундаг юм ууж тайвширч байгаад харьсан юм. Шөнө дунд гэртээ унтаж байхдаа гэнэтхэн сэрчихлээ. Эсвэл зүдэл сэрвэлсэн юм уу мэдэхгүй. Сэрүүн байсан эсэхээ мэдэхгүй ч хөдөлж чадахгүй, дуу гаргаж чадахгүй яг л нөгөө сүнсэнд даруулна гэдэг нь болсон юм. Тэгсэн гэнэтхэн миний орон дээр нэг эмэгтэй ирээд суучихдаг юм байна. Эмэгтэй гэж яаж мэдсэн бэ гэвэл тэрний хувцаснаас нь бас гар биенээс нь мэдсэн юм. Эхлээд би ээжийг нь болов уу гэж бодсон ч үгүй шөнө дөлөөр ээж маань ямар ч утга учиргүйгээр ингэж сууна гэж юу байх вэ гэдгийг ухаарсан даруйдаа би үхтлэн айсан. Тэгсэн өнөөх эмэгтэй чинь гараараа миний биеийг элээд эхэлдэг юм байна. Төдөлгүй хажуугаар минь ороод хэвтчихлээ. Тэгээд хэсэг байж байсан намайг тэвэрсэн юм. Яг тэврэхдээ зэрэгцэн миний амьсгал боогдоод амьсгалж чадахаа болиод эхэлсэн. Золоор тэр үед хамаг бие эргээд хэвэндээ орсон юм л даа. Хөдөлж чадсан гэсэн үг. Айж сандарсан би ухасхийн босоод гурав алхаад л ширээ мөргөчихсөн. Ширээн дээр байсан хамаг юм газар унаж тар нярхих чимээнээр хажууд унтаж байсан дүү маань сэрчихлээ. Бас том өрөөнд унтаж байсан ээж маань ч сэрчихсэн юм. Тэгээд л болсон явдлыг хэлж маргааш нь ламд үзүүлэхээр болоод Гандан орсон чинь өнөөх лам нь ном уншиж өгснөөс биш ямар нэг шийттэй зүйл огт хэлээгүй юмдаг. Тэр явдлаас хойш өдийг хүртэл ямар нэг зүйл надад тохиолдоогүй. Гэхдээ шөнө орой ганцаараа явахдаа их сэрэмжтэй явдаг болсон. Хэрэв та дараа дараагийн шинэ сонирхолтой бичлэгүүдийг цаг алдалгүй үзмээр байвал манай сувгийг Subscribe дарж хажууд нь байрлах хонхон дээр дарахаа битгий мартаарай. Удахгүй дараагийн бичлэгээрээ уулзцгаая.